Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, насан туршийн боловсролын үндэсний төв болон багшийн мэргэжилтийн институт хамтран энэ удаагийн хичээлийг та бүхэндээ хүргэж байна. Энэ удаагийн хичээлийн сэдэв бол үндэсний нэгдмэл үнэт зүйл ба ёс суртахуун гэсэн сэдвийн хүрээнд ярилцсан аа. За, энэ хичээлийн зорилго бол бид нар үндэсний нэгдмэл үнэт зүйл ба ёс суртахуун хоёрын хоорондын холбоо хамаарлын талаар ярилцах, эргэцүүлэх байгаа. За, энэ сэдвийн хүрээнд бид Монгол хүний үнэт зүйлс гэж юу вэ? Үндэсний нэгдмэл үнэт зүйлс гэж юу вэ? Түүний дархлааг одоо юутай холбоотой байдаг вэ? За, ёс суртахуун гэж юу вэ? Ёс суртахууны үүрэг, ёс суртахууны хариуцлага, за, ёс суртахууны эрх гэсэн сэдвийн хүрээнд бид ярилцах болно. За, та бүхэн одоо үнэт зүйл гэдэг үгийг одоо өөрсдийн одоо бодлоор өөрсдийн одоо ойрлцоо утгатай үгээр илэрхийж бодож тунгааж үзнэ үү. За, мэдээж бид одоо хүн бүр өөрсдийн одоо үнэт зүйлтэй зүйл гэхээр хамгийн түрүүнд толгойд орчсон бодлоо бүгдээрээ нэгтгэж үзэх юм бол өөдрөг сайхан сэтгэл төрүүлж одоо бидний дотоод мөн чанарыг харуулсан гэгээлэг ийм одоо сайн сайхан үгсийн цуглуулга, сайн үгсийн чуулган болохоор харагдаж байна. За, тухайлбал одоо ариун найдан зүйл, авьяас чадвар, ажил хөдөлмөр, за, гэрэл гэгээ, зүг чиг, өв уламжлал, найдан зүйл, үзэл бодол, итгэл үнэмшил гих мэт одоо сайн сайхан одоо үгсийг бид бүхэн одоо дотроо бодсон байж таарнаа. За, тэгэхээр хувь хүний үнэт зүйл гэдгийг одоо судлаач юу гэж тодорхойлсон байдаг вэ гэдэг талаас бүгдээрээ одоо сонирхож үзье. За, тэгвэл хүн хэлэх үг бүртээ, хийх үйлдэл бүртээ, за, гаргаж байгаа шийдвэр бүртээ баримтлал болгож байгаа тэр итгэл үнэмшлийг л хувь хүний үнэт зүйл гэж нэрлэнэ гэж тодорхойлсон байна. За, тэгвэл одоо бидний одоо ойролцоо үгээр илэрхийлэн зөвөрлсөн одоо өгүүд болон за, тэр судлаачийн тодорхойлсон тодорхойлтуудыг ингээд харьцуулаад харж үзэх юм бол үнэт зүйл гэдэг бол бидний биеийн болоод оюун санааны бүхий л үлийн луужин болж байдаг байх нэ гэж одоо хэлж болохоор байна. За, Монгол Улсын Засгийн газрын захиалгаар монголчуудын үнэт зүйлсийн судалгааг одоо манай судлаачид 2018-аас 2019 онд 11 аймаг 9 дүүргийг оролцуулан одоо дүүргийн иргэдийг оролцуулан хийсэн байдаг. За, энэ одоо судалгаагаар хувь хүний үнэт зүйлсийн жагсаалтыг гаргасан. За, энэ хүү жагсаалтын хамгийн нэгдүгээрт нь одоо юу гэж гарсан гэхээр бусдад санаа тавих. За, хоёрдугаарт нь ажлын амжилт гаргах. Гуравдугаарт нь нийгмийн аюулгүй байдал. Дөрөвдүгээрт нь бүх нийтийн сайн сайхны төлөө санаа тавих гэсэн ийм одоо зүйлс жагсаалтаар одоо жигсэн байна. За, тэгэхээр эндээс харахад одоо зөвхөн өөрийгөө бодсон хандлага бол үнэт зүйлд ажиглагдахгүй байна. Энэ бол Монгол хүний мөс чанарыг илтгэсэн бусдын төлөө гих, бусдын сайн сайхны төлөө гих өгөөмөр сэтгэл, одоо ёс суртахууны дээд түвшний төлөвшил хадгалагдаж байгаа нь бол харагдаж байна. За, ёс суртахууны төлөвшлийн одоо гурван түвшин байдаг. За, нэгдүгээр түвшин нь болохоор одоо бусдад хор хохирол учруулахгүй байх. За, хоёрдугаар түвшин нь болохоор бусдад саад болохгүй байх. За, гуравдугаар түвшин нь болохоор бусдын төлөө гих хандлагатай байх гэсэн ийм гурван үндсэн түвшин байдаг. За, тэгэхээр энэ одоо гуравдугаар түвшин буюу хамгийн дээд түвшний төлөвшил одоо бид бүхэнд хадгалагдаж байгаа нэмэхүү судалгаанаас бол харагдаж байна. За, тэгэхээр үнэт зүйлийг хамрах хүрээгээр нь хувь хүний үнэт зүйл, гэр бүлийн үнэт зүйл, үндэсний нэгдмэл үнэт зүйл, хүн төрөлхтний үнэт зүйл гэж одоо хамрах хүрээгээр нь ангилж болж байна. За, тэгэхээр одоо үнэт зүйл нь хүн бүрийн одоо дотоод сэтгэл, дотоод мөн чанараас улбаатай бөгөөд бусдыг инэрэх, бусдыг хайрлах, бусдын төлөө гих өгөөмөр сэтгэл нь одоо зөвхөн одоо нэг хүний асуудал биш, өргөн хүрээг одоо тэлж хамарч ирдэг байх нэ. Тэгэхээр бид бүхэн одоо эндээс одоо үндэсний нэгдмэл үнэт зүйлсийн жагсаалтыг бол гаргаж ирж болохоор байгаа юм аа. За, тэгэхээр одоо Монгол хүмүүс үнэт зүйлээрээ ажиллаж байгаа, нэгдэж байгаа, бусад улс орны одоо ард иргэдийн иргэдээс ялгагдаж байгаа тэр үнэт зүйл бол монголчуудын үнэт зүйл болно.
За тэгэхээр монголчуудын үнэт зүйлийг одоо үндэсний нэгдмэл үнэт зүйлээ бид юу гэж ангилж болдгоо гэхээр тусгаар тогтнол их орон. За их хэл уламжлалт одоо соёл, соёлын өвьёс заншил. За эрх чөлөө, гэр бүл, шашин шүтлэг. За байгалийн баялаг, ашигт малтмал, монгол гин, монгол ухаан гих мэтэр одоо үнэт зүйлсийн одоо бидний үндэсний нэгдмэл үнэт зүйлсийн чагсаалтыг гаргаж болно. За тэгээд одоо үндэсний нэгдмэл үнэт зүйлсээ бид нар хадгалах, хамгаалах, цааш нь одоо хөгжүүлэх ийм үүргийг бол бид хүлээж байдаг. Ийм ч учраас одоо энэ хууль эрх зүй бодлогын бичиг баримтад тусгаж одоо энэ үндэсний нэгдмэл үнэт зүйлсийг одоо хадгалж хуульчсан бол байдаг. За тухайлах юм бол одоо соёлын өвийг хамгаалах тухай хууль байдаг. За мөн одоо манай улсын хамгийн сүүлд батлагдсан одоо бодлогын түвшний баримт бичиг болох Алсын хараа 2051-р бүлэгт болон үндэсний нэгдмэл үнэт зүйлийн тухай асуудал тусгагдсан байдаг. За энэ бүхэн бол үндэсний нэгдмэл үнэт зүйл нь одоо тухайн улс гүрний тусгаар тогтнол одоо тогтвортой хөгжилд хэр зэрэг нөлөөтэй зүйл вэ гэдгийг бол одоо энэ бүхэн илтгэн харуулах юм аа. За үндэсний нэгдмэл үнэт зүйлийг агуулгаар нь бид юу гэж ангилж болох вэ гэхээр ёс суртахууны, төрт ёсны, урлагийн, шашны, соёлын, эдийн засгийн гэж одоо ангилж болно. За тэгээд эдгээр ангилал дотроос одоо хамгийн чухал одоо ёс суртахууны үнэт зүйл юм а гэж үзэх одоо судлаачд бол цөөнгүү байдгаа. Бид ч гэсэн одоо энэ хүү одоо хичээлэрээ ёс суртахууны үнэт зүйлийн талаар арай дэлгэрүүлж тодруулан ярилцах болно. За тэгэхээр одоо хүний уурга тархинд одоо төрөлхөөс одоо 86 тэрбум гаруй эс одоо байдаг гэж судлаач тогтоосон байна. За эдгээр одоо эсэнд ёс суртахууны төрлөх өгөгдөл бол төрөлхөөс нь заягдмал байна гэдгийг одоо тогтоогод байна. За өөрөөр хэлбэл ёс суртахууны төрлөх өгөгдөл гэж одоо ямар зан чанарууд хүнд төрөлх юм байна уу гэхээр одоо тухайлбал шударга байх, эр зоригтой байх, төсвөр төвчтэй байх, за нэмжин сэтгэлтэй байх, жудагтай байх, нэр төрөө эрхэмлдэг байх гих мэт юм одоо ёс суртахуунлаг зан чанарууд бол төрөлхийн юм а гэдгийг тогтоосон байдаг юм байна. За тэгэхээр одоо эдгээр одоо ёс суртахуунлаг хүний зан чанаруудыг бол хүний төрөлх өвөгдөл гэж бид ойлгож болохоор байна. За тэгэхээр ёс суртахууны төрмөл зан чанаруудыг одоо хадгалах, хөгжүүлэх, төлөвшүүлэх, тордох ийм шаардлагатай. За тэгэхээр энийг одоо манай ард түмэн уламжлалт одоо ёс зан заншлаараа зөөрдсөн үгээр, бэлэг дэмбэрлийн үгээр, ерөөл үгээр, одоо үлгэр домог туйлаар, одоо сургаалын зохиолуудаараа дамжуулаад одоо төлөвшүүлж, хөгжүүлж ирсэн ариун баялаг ийм уламжлалттай. За тухайлбал ёс суртахууны боловсрол бол хүн бүхэнд хамаатай бөгөөд насан туршдаа суралцах төлөвшөлт хүмүүжлийн асуудал гэж үзэж одоо баримтлах чиглэл зүйлүүдийг зааж өгч байсан. За одоо тухайлбал хаан хүний 33 эрдэм, эр хүний 10 эрдэм, эм хүний 9 эрдэм, за хүн бүрийн баримтлах 6 зүйл гих мэтэр ёс суртахууны зарчмуудыг баримтлах зарчмуудыг бол зааж нарийвчлан зааж өгдөг байсан. За тухайлбал хүн бүрийн баримтлах 6 зүйлд одоо үнэн бат журмыг үргэлж хичээж явах, өвөгдөөцийн сургаалыг санаж шүтэж явах, үүлийн дээд ачийг буцааж хариулж яв, өгөх гээхийн хорвоог учирлан таних яв, үргэлж мэрэгэн номыг тогтоон тунгааж явах, үгээгүй дор даардыг өргөн тэтгэж явах гэж одоо хүн бүрийн баримтлах 6 зарчмыг одоо зааж өгсөн байдгаа. За мөн монголчуудын ёс суртахууны зарчмуудыг одоо хамрах хүрээгээр нь бас англил хийж нарийвчлан зааж өгсөн нь бас байна. За тухайлбал одоо хүний ёс, сайн охины ёс, сайн хүвөний ёс, тэ гэрийн ёс, төрийн ёс гэх мэтээр одоо хамрах хүрээгээр нь ангилж заагж өгсөн байдаг. За мөн одоо цэрлэх ёсон гэдэг ёсуудыг одоо нарийвчлан зааж өгсөн байдаг нь ёс суртахууны хариуцлагыг одоо ухамсарлуулсан ёс суртахууны зарчмуудаа зөрчиж болохгүйг сануулсан зүйл гэж ингэж ойлгож болно.
За ёс суртахуун нь ямар үүрэгтэй вэ гэхээр одоо танин мэдхүйн үүрэгтэй, сургам хүмүүжүүлэх үүрэгтэй, үнлэмжийн үүрэгтэй, за ертөнцийн үзэл төлөвшүүлэх үүрэгтэй, за зохицуулах үүрэгтэй ёс суртахуун бол. За тэгэхээр зохицуулах үүрэг гэдэг дээр одоо арай жоохон тодруулан авч үзэх юм бол одоо ёс суртахууны одоо жам ёсны одоо хүний төрлөх өгдөлтөө байгаа тэр зан чанарууд нь бол одоо хүний нийгмийн бүхий л харилцааг зохицуулж байдаг гэж хэлж болно. За нийгмийн гишүүн нэг бүрийн одоо төлөвшил нь тэр нийгэм одоо эрүүл оршин тогтнох тий тэр нийгэм одоо хүмүүнлэг, инэрэнгүй, шударга, бат тогтвортой орших оршин тогтнох одоо үндэс болдог гэж үзэж болно. За ёс суртахууны үнлэмжийн үүргийг одоо арай жоохон тодруулан бүдээрээ хэл авч үзье. За тэгэхээр ёс суртахууны үнлэмжийн үүрэг гэдэгт одоо манай монголчуудын одоо тэрч одоо хүн сайтай хүн шүү, хүний мөстөө хүн шүү, хүн чанартай хүн шүү гэж байгаа бол тэр хүний ёс суртахууны одоо үнлэмж нь одоо өндөр байгаа хүнийг тэгж үнэлж байна гэж бид нар ойлгоно. За ёс суртахууны одоо төлөвшөлгүй байгаа хүнийг одоо бас одоо хүний одоо үнэргүй хүн гэдэг юм уу хүнээ байсан одоо хүнч гэдэг юм уу те тэгж одоо нэрлэдэг энэ болохоор одоо тухайн одоо хүний ёс суртахууны үнлэмжийг одоо илэрхийлж байна. Ёс суртахууны үнлэмж одоо буурна гэдэг бол ёс суртахууны төрөлх өгдлийн дарааллаас уларсан тэр одоо төрөлх өгдлийн өгдлийг цаашаа тордож хөгжүүлээгүй төлөвшүүлэхэд анхаарал хандуулаагүйгээс болж ёс суртахууны хов хүний үнлэмжүүд буурдаг байх нэ. Тэгэхээр ёс суртахууны үнлэмж буурснаара одоо ямар хор хохирол учруулах уу гэхээр эргээд ёс суртахууны хариуцлага хүлээх болдог. Ёс суртахууны энэ нь одоо тухайлбал одоо ёс суртахууны одоо зарчмууд нь алдагдаад ирэхээр ёс суртахууны үнлэмж буураад ирэхээр одоо хүнээс ямар ямар үйлдэл одоо гарч болох уу гэхээр энгийн наадсах нь гэхэд гол усаа бохирдуулах те ой санамсаргүй байдлаар одоо төөмөр тавих олон нийтийн газар бие зүг авч явахгүй одоо хог хаягдлаа хаях байдгиймүү гих мэтэр ийм одоо ёс суртахуунгүй үйлдэлүүд гаргаж эхэлдэг. Энэ нь болохоор эргээд ёс суртахууны хариуцлага хүлээх ийм нөхцөл бий болж ирдэг. За тэгэхээр одоо ёс суртахууны хариуцлага гэдгийг болохоор зөвхөн тэр одоо ёс суртахууны ёс суртахуунгүй үйлдэл гаргасан тэр зөвхөн тэр хүн тэр хариуцлагыг хүлээнэ гэсэн асуудал биш болж ирдгээрээ их одоо аюултай үндэсний үнэт зүйлд ч хүртэл одоо хор хөрөл учруул болохоор ийм одоо хор нөлөө бүхий зүйл гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр энэ одоо ёс суртахуунгүй байдал нь эргээд одоо нөгөө бусдад санаа тавих нийгмийн аюулгүй байдлын төлөө санаа тавих бүх нийтийн төлөө санаа тавих гэд гарч ирсэн нөгөө ёс суртахууны төлөвшлийн дээд түвшнийг маань одоо тэр ёс суртахуунлаг байдлыг маань устж үгүй болгож ирнэ. Ёс суртахуун нь тэгэхээр одоо баримтлах зарчимтай одоо хүлээх үүрэгтэй одоо хариуцлагатай за одоо бас одоо идэх эрхтэй ийм одоо жам ёсны хууль гэж ёс суртахууныг одоо ойлгож болохоор харагдаж байна. Эндээс бид үзэхэд за тэгэхээр одоо үндэсний үнэт зүйлс нь одоо дархлаатай байх, за улс гүрний хөгжил нь одоо тэнцвэртэй тогтвортой байх нь одоо ёс суртахууны хууль, одоо төрч ёсны хууль гэдэг энэ хоёр хуулийг энэ зэрэгцүүлэн авч явж, энэ хоёр хуулийг одоо дээдлэж, ухамсарлаж, хэрэгжүүлж байх нь одоо шууд одоо үндэсний үнэт зүйлсийн дархлаатай шууд хамааралтай асуудал гэж одоо бид хэлж болохоор байна. За тэгэхээр одоо даяаршиж байгаа энэ 900-д одоо улас үндэстэн бүр одоо өөр өөрийн үнэт зүйлсийг одоо тодруулж, тордож, хамгаалж, хадгалж, хөгжүүлж байна. Энэ нь бол одоо тухайн улс гүрний одоо үн мөнхөд тусгаар тогтнож одоо тогтвортой, хүчтэй оршин тогтнох юм үндэс нь болж байна гэж үзэж бас болно. За тэгэхээр одоо бид үндэсний нийгмил үнэт зүйлс болох дархан хилээ, их хилээ, түүх соёлоо, одоо уламжлалт ёс заншлаа хойч үедээ өвлүүлэх, хадгалах, хамгаалах нь бол бид бүгдийн үүрэг болж таарах нэ гэдгийг одоо энэ хичээлээр бид бүхэн ярилцлаа. За тэгэхээр бид одоо энэ хүү хичээлийг одоо юу гэж дүгнж болохоор байна мө гэхээр за нэгдүгээрт нь одоо хувь хүний одоо үнэт зүйл бол гэрэлт ирээдүйд тэмүүлэх итгэл үнэмшил нь байдаг байх нэ.
За ёс суртахуун гэдэг бол оо хүний гарвал шинжийг хадгалсан төрмөл шинжтэй жам ёсны хууль байх нэ гэдэг дүгнэлт хийж болж байна. За мөн одоо хувь хүн ёс суртахуун гэдэг жам ёсны хуулиа зөрчих юм бол өөрийнхөө үнэт зүйлд хохирол учруулна. Өөрийнхөө үнэт зүйлд хохирол учруулна гэдэг маань үндэсний үнэт зүйлсийн дархлааг сулруулах ийм одоо үндсэн хүчин зүйл нь болох нэ гэдэг дүгнэлтийг бид өнөөдрийн хичээлээс хийж болж байна. Ингээд хичээлдээ анхааран одоо анхаарлаа хандуулсан та бүхэндээ баярлалаа.